Ингээд миний төрсөн өдөр 12 өнгөрөөд болох гэж байна. There's wishbones and clovers and numbers from heaven, shapes in the stars to invent our connection. As much as I act like I want to forget it, I still wish for you at 11:11. Би нэг аймар догдлоогүй зав ээжсүүдээр ингээд боллоо энэ гэж ерөөсөө догдлоогүй, тийм догдол надад ерөөсөө байгаагүй байхгүй юу? За, манайхаа, ингээд би 18 нас хүрч бүгдээрээ надтай хамт хүслээ бодоод. Оо. Энэ хараа би нэг өмнө жилийн биш 16 насны төрсөн өдрийн торт авч ирсэн газараас авсан байхгүй юу? Cupcake Land-аас. Тэгээ хартаа иймэрхүү happy birthday гэсэн торт би ерөөсөө амсаж үзээгүй, тэгээ одоо бүгд хамт амсацгаая. Оо, халбага. Та идэх юм уу? Тэгвэл халбага ид. Guys, би ингээ 18 хүрчлээ, та нар итгэж гин үү? Яа, би бүр ингээ саяхан л хардаа энэ зурган дээрээс охин заяо. Тэгээ ийм болсон байна. Ямар уу та нар аймар том хоцортой. За, энэ зүгээр аймар кремтэй тэгээд ийм торт яцсан. Тэгээ би нэг ойр торт иддэг бас надад л байгаа. За, тэгээд маргааш бүгдээрээ уулзацгаая. Миний ингээ маргаашийн төлөвлөгөө болохоор гэр бүлтэйгээ тэмдэглэх байхгүй яг миний жинхэнэ төрсөн өдөр. Тэгээд хоёр дахьд би аймар олон хичээлтэй ядчих байхад. Гэхдээ би яг дөрөвгээд тарчих учраас хамт гэр бүлээрээ хоолнд ороод тэгээд би бас Cupcake Land дээр төрсөн өдрийн тортыг хийлгэсэн байгаа. Тэгээд тэр тортоо бас олцож аваад тэгээд гэр бүлтэйгээ ямар тааш төрсөн өдөр тэмдэглэнэ. Тэгээд гурав дахьд нь болохоор би сайн найзтайгаа төрсөн өдөр тэмдэглэх байгаа. Тэгээд бид тэр энэ ресторанд гоё хөгсөн байгаа. Тэгээд хамт гоё явна. Яа, за, баярлалаа. За, ингээд 11 сарын 11 болж миний төрсөн өдөр боллоо. Тэгээ би сая хичээлдээ суучаад тэгээ хүрээд ирлээ. Тэгээ одоо би тэд 5-аас бүлд захиалга өгсөн байгаа. Тэгээ гарч бүл иднэ. Ер нь яагаад ингээд ер нь та нарт миний өмнөх төрсөн өдрөөс бүлд болж исэн. Ер нь угаасаа ингээд би ингээд манай гэр бүлийн ээжтэй угаасаа бүгднгээрээ ингээд зарим нь ингээд өөр хоол иддэг штэ. Би жишээлбэл ингээд гоё паста идмээр санагдана. Манай аав болохоор ингээд янз бүрийн шар сунгас юм идмээргүй гоё шүл уумаар байна. Тэнгүүт намуул эдээс сүши мүши гэл ингээд янз бүрийн юм идэх угаас хүсэлтэйсээ бүгдээрээ. Тэнгүүт яг бүгдээрээ шийдэл нэг шийдэлд ингээд аймар хүрдэг ганц хоолын газар байхгүй юу? Тийм болохоор би тэд дандаа тийшээ ер нь ордог. Тэгээд өнөөдөр миний ингээд төрсөн өдрийн dress энэ байна. Тарараа, ямар вэ? Өнөөдөр гэхдээ би штэ гэр бүлтэй тэмдэглэн, тэгээд бүгдээрээ энэ хэдэд надад бэлэг авсан уу үгүй юу бүгдээрээ мэдцгээе. Би их excited байна. Гэхдээ манай намуул надад бэлэг аваагүй байх. Бас илэн ч гэсэн аваагүй, аймар муухай. Тэр мөнгө байхгүй юм уу? Дандаа очиод харцгаая. Тэгээд let's go. Миний сар чи байна ш. Энэ миний торт. Ганцаар орчих. Цуг орохгүй. За, энэ бол ийм том торт. Мөн шинэ төрсөн өдөр бүр мэдчихэл ш та төрсөн өдрийнхөө влог хийх үү гэдээ. Ээж. Тэгснээ зарим нь бүр минь төрөгцөл ш. Харин бүр зөндөө хүмүүс Би сартаа. Нээ чинь толтойгоо өмсөн ш. Наа чи миний Эндээс нэг 3 Амар урагш. That girl is na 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 na. За. Үгүй, гайг барьж. Лесбийч юм уу? За болсон. Тэгээ гоё байж юм уу? Гэж юм шүү дээ. Яг ч харагдчих. Битгий оруулаарай. За за. Энэ outfit for outfit. Энэ жоохон гадаа хөтөн гол санагдав. За. Хоол. Үсээ ингээ болцсон байгаа. Би ингээ сая уйлгаа л. Энэ ногоон хадаад ингээ оюутан болоо. Ингээ минус орсон шүү дээ. Тэр хоёр минус болчихсон. Зүгээр амар гоё юм шиг те. Хоми ирсэн. Наа. Бүгд нүдийг амил. Та самцаар хийж өгөхгүй. Үе надад ингээд юм special. Энэ би идэж шүү дээ. Sprite шүү. Оо ми. Газ дуулахгүй шүү. Амар олон өслөө энийг л яаш тээ. Энэ red Happy birthday to you. Ой чи яагаад үлээх гэдэг. Баяр хүргэе. Happy birthday 18 хүрчихлээ миний охин. Ингээд нас хүрсэн. За бэлгийн үйл ажиллагаа гинэ. Сэсэ гэж бэлэг гинэ. Нэг аваа ямар оруулж байгаа. Өгөөч. За ингээ миний бэлэг. Аа. За. Энэ бол ингээ уруул өмсөгч байна. А уруул глосс. Яраа. За, дараагийнх нь бол энэ юм байна. Энэ юу вэ? Биш пад нүүрний пад. Оо, болж шүү миний. Болж шүү. За. Зүгээрээ чи жоох хүүхэд биш. Яг миний хэрэгтэй юм байна. Энэ бол мисс Минийхийг хэрэглээд байсан одоо би хэрэглээгүй юм. Оо, эсвэл яг миний яг авъя гэсэн юм. шилхнийг авсан уу? Үгүй. Би хамт хоёроос сэлэнтэй хамт минээс орохдоо. Энийг авъя гэх, энэ хоёрыг авъя гэсэн. Яа, яа. Миний бэлэг аим гужаа. Гужаа. Гужаа гэсэн юм. Энэ хоёрын бэлгийг бодлоо. За, зүгээр. За. Оо! Оо! Өөрөө хэрэгтэй юм. Хэрэгтэй байл. Угаасаа дуусчихсан. Миний дууссан юм аа. Нүүр угаадаг юм. Тэгээд энэ маск байна. Тэр бол маск. Өнөөдөр яриад ирэхээр. За баярлалаа. Тийм аа. Акне батга. Батга. За баярлалаа. Ой чи нөө Тэрнээс ирсэн үү? Тийм дандаа нүүрний юм уу? Да да. Энэ цаа ягаан дээр юм. За ингээд төрсөн өдрийн үйл ажиллагаа дуусаж бид хэд бэлгээ аваад явах гэрийн зүг гэдэн годон годон годон. За хай ингээд маргааш нь болсон байна. Тэгээд би хайж чи хийвэ гэхээр одоо найзтайгаа хамт кино үзээд гоё хоол идэж байгаа. Тэгээд бид хоёрын төрсөн өдөр яг маргааш манай найзын төрсөн өдөр, тэгээд төгсдөрийн төрсөн өдөр өнгөрсөн болохоор бид хоёр голдоо гоё ингээд төрсөн өдрөө хийе гэж ярьсан байхгүй юу. Тэгээд бид хоёр энэ газар ингээд захиалга өгсөн байгаа 7 цагаас тэгээд тийшээ явахаас өмнө бид хоёр яг 5-аас Black Phone гээд аймшиг кино үзэж байгаа. Тэгээд Шангрилад одоо ингээд гэхдээ бид хоёр 4 гэж уулзаад Шангрила аймар гоё юм хийе гэж ярьсан байхгүй юу. Тэгээд одоо гарч чинь. Одоо бараг 2 өнгөрсөн байхаа би одоо гэс гарахгүй бол яг амжихгүй байна. Тэгэхээр би энэ ороолтыг ер нь зүхэ байлаа. Одоо юу өмсөх үү гэж ингээд гадаа хүйтэн болохоор ингээд гоё хувцас өмсөж чадахгүй, гоё палааж өмсөж чадахгүй. За энэ ингээд миний цүнх, тэгээ дотор миний гоё хослол өмссөн байгаа. Тэгээд би гутлаа ингээд өмсөд. Тэгээд үсээ болохоор аймар гоё янзалсан. Та нарт очиод харуулъя за. За, бид хоёр Шангрилад уулзсан, тий? Яа. Чи юу л яа? Би сая яг юу шиг харагдсан бэ? Шаш шиг харагдсан. Одоо би ингэ нөгөө нэг нүдэн дээрээ шидгээр байх га. Тэгээд доод нь цовоо цогцсон байсан. Тэгээд бид хоёр одоо цовоодаад. Тэгээд сая бид хоёр төлөө зүгээр жоохон юм ярьж сууж байгаад энэний орооцолтойг нь тайлаад зүйлтнийх нь. Тэгээд одоо бид хоёр кино үзчихсэн гэсэн чинь кино Амар болсон би. VIP-нээс юм байна. Тэгээ бид хоёр за угаасаа нэг гоё кино биш ч магадгүй гэж бодоод бид хоёр гоё уух юм аваад тэгээд төлөөж сууж байгаад нөгөө нэг 7 цагаас цаг авсан тэрнийхээ цагийг хүлээж байна те. Тэр бол аймар гоё явах хаа манай. Тэр бол гоё. Бид хоёр тэндээ ингээ мөнгөө сэвлэсэн байгаа байхгүй те. За хэлээ манай. Би сая яг шар шар нүдээр гараад. Думаа думаа. Думаа думаа. Оо биш тий. Хичээж нүрээ будсан уг нь. Бид хоёр өнөөдөр уг нь аймар лаг гоё хөөрхөн болоо те. Нүрээ аймар лаг будаад тэгээ аймар лаг хувцас өмсөөд тэгээ уулзъя гэж ирсэн байхгүй юу? Аймар Met Gala мала гэж ирсэн юм тэр. Тэгсэн чинь даваад л хараа. Хоцроод гэж. Хоцроод. Яг би жоохон эрт ирсэн л би 3:18 гээ ирсэн. Тэгээ дөрөөс уулзахаас тэгээ даваад л 4:40 хийж ирсэн. Тэгээ би аймар удаан байсан. Магадгүй. Таас нэр миний хувцас ягаан бүдэг ягаан ягаан Бүгдийг нь гаргаж байгаа. Бүгдийг нь за хараацтай юм байна. Энэ үү? Бүдэг жижиг нь үү? Жижиг. Энэ чинь амар. Та нэг нэг тийш үү? Энэ авчих уу? Мөн чи шар биш үү? Чи Яагаад шартай үсттэй? Үгүй хандаа шар бай. Би ч одоо колор байна. Гэрэлцээ дуутай. За. Зөв Наах газар нь л цэг тавьчих. Guys, мунаа. Аа байсан да. За. Би нааж өглөө. Зөв зэ. Аймар энэ бүр хамгийн эцсийн бомбологч нар байхгүй юу? Бүр аймар том. Одоо чи надад зөв зөв үсэн мэт. Вау. За туршицгаая. Би. За, бид гараад ирлээ. Одоо би тавьчихсан ямар ч нөлөө үзүүлэхгүй юм шүү. Наа чи надад л аймар харагдах юм. Яг уруулаараа Тийм үү? ачаа юм шиг. Аль нэг миний юу? Би миний. За, би энэний захирал нь болоод доод нь миний захирал нь болно. Бид ирээдүйд 10 жилийн дараа бүгд энэ бичлэгийг үзнэ шүү. Баярлалаа. Яг л гүртэй. Гүр нь манай чихнэ гэж. Би олчлоо нэг хүнийг. Яа. Нэр нь хэлж. Йоо. Дид гэдэг чинь. Уус дид гэхгүй яа тий. Дид дид чи сая дахиад бичсэн шүү дээ. Йоо энэ амараа. Дурлалаар одоо хоногийн хэд өгөө чи. Үгүй, одоо би тэр нөгөө нэг дундаа ийм торт авах га тий. Аха. Тэгээд төлөө жүүр рүү орох чинь. Тэгээд тэр Шангриладаас нь дуусчихжээ. Би тэр Энэ дээр алдсан нэг юм. Энийг чи авах чинь гэсэн чи үгүй үгүй нөгөө юм аваа. Үгүй энэ өөрөө авахгүйсэн байхгүй юу? Авъя гэдээ ачгүй аваад бүр ингэ тамдаа ирж байгаа. Help. Oh, how can I help? What? Is Үнэн штэ. За тэгээ ард түмэн тунгаан үзээ гэж. Харин тэр тунгаан үстэй. Надад итгэнэ үстэй. Надад итгэнэ үү? Надад итгэнэ үү? Яг чамд итгэнэ. Надад итгэнэ. Чи За, ингээд түрхсэн чинь шууд ингээд аймар халаад миний уруулыг бүр ингээд бүр тэмтрүүлээ, бүр аймар халжтай байна. Тэгээ би бүр ингээд амт нь аймар муухай амттай. Яава. Чи юу яагаад байгаа? Юу яагаад гэж түлээж орж ирсэн. А тийм. Тэгээ бүр ингээд миний уруул одоо жоохон бомбоосон уу мэдэхгүй, бараг мэдэгдэхгүй юм да. За, торт авчлаа. Тэгээ нэг барьж байна та. Гоё. Гэхдээ энэ жил нэг амар гүйцэхгүй юм санагдаж байна. Хоёулаа нөгөө газар алхаж хэлтэй та. Бид тэр нөгөө газар одоо ирж 25 дахь хорт юм байна. Хамгийн дээр нь. Тэгээ торт авсан хүн. Орцгоо бид тэр аймар гоё ширээн захиалсан те. Гэтэ баруун талд байсныг зүүн болгосон. Өөрчлөлт байт юм болов уу? Бид тэр орчлоо. Ама тайвширан. Анда ороо анда нэг хүн ийм том юм даа. Ороо. 0 би 0 3. За бид тэр юу захиаллаа? Бид тэр нэг пицца чи юу болгож байгаа юм. Би тэр нэг пицца, тэгээд нэг паста, тэгээд хоёр займаг авсан тийм. Тэгээд хоолныхаа дараа займаг авъя гэж хэлсэн байгаа. Нэг гурвуулаа ингээд clear байхад нь гурвуулын энэ бомбоологчид орох хэрэгтэй байсан байна. Би тэгээ гурвуулаа ярилцгачлаа одоо төрчихсэн. За би тэр юм оруулж гарсан байна. За торт үлээлээ. Тэгээ лага өгч. What? Үдийн явуулаа. Анда би ч би бүр маргааш. Чи яагаад тэр бооцоо хойш. Баа, үгүй аймар арцаас дээрээ тэгээ би ингэ бооц. Таагуур. Guys, би тэд хоёр гараад ирлээ. Би хоёр. Тэр ингэсэн яахгүй. Аа, энэ газар ингээд ороод тэгээд ер нь бид хоёрын одоо хоол тус тусдаа 40 47 мянган төгрөг байсан байхгүй юу? Тэгээд бид хоёр нэмээд 7500-ын мороженое захиалсан байхгүй юу? Тэр ингээд менюн дээр ингээд 7500 гэсэн байсан байхгүй юу? Тэгээд бид хоёр оо ашгүйдээ гээд захиалсан. Тэгсэн чинь ингээд 3 spoon тэй ирж байна. Тэгсэн чинь яг очиад кассан дээр очисон чинь тэр 3 spoon нэг зарим нь одоо хэд вэ? 20 хэдэн мянга заяо нэг мороженое заяо. Тэгсэн мөртөө бид хоёроос нэг spoon тэйг авах юм уу? 3 spoon тэйг авах юм уу? Ерөөсөө хэлээгүй заяо. Тэгснээ шууд ингээд бид хоёрт 3 spoon тэй мороженое авчирч өгөөл. Тэгээд бид хоёр тийм 7500 гэж бодож байгаа шүү дээ. Тэгсэн чинь хоёр мороженое нэлээ ингээд бид ингээд 4500 зүгээр л нэг гурван ширхэг мороженое байсан. Тэр нь яг нэг нь бүр мас. Тийм бүр аймар сонин амттай байсан заяа. Эхнийхээ нь бол ийм ягаан өнгөтэй нь бол заяа. Тэгээд бид хоёр ингээд мөнгө сая би бүр ингээд ёо бид хоёр бүр Хоёрынхаа мөнгийг нэмээд байгаа юм болов уу гэж би бодоод байгаа. Тэгсэн юу яаж service charge гэнэ өө. Гэдгийг нь. Ингэсэн байхгүй юу? Ер нь энэ газар чинь аймар гоё luxury гоё газар шүү дээ. Тэгсэн чинь тийм юмны ингээд ус хоёуланд нь зөөж өгсөн тийм үү? Ус ингээд ус дууссан байхад ус аягалж өгсөн. Тэгээ өөр юу лээ. Тэгсэн бид хоёр танд үйлчилсэн шүү. Би танд үйлчилсэн. Юу бид хоёр нэрийг Айгуу тэгсэн заяа. Тэгээд бид хоёр чинь өөстөө гоё юм өстой аймар гоё өстой зураг мураг дараад бид хоёр чинь TikTok эдэр хийгээл тэгэл кассанд орчихсон чи заяа. Бид хоёрын одоо нийт идсэн хоол 131 мянга болсон. Би тэгээ 58 мянган төгрөг төлсөн. Би үлдсэнгээ дүүсэн. Би өдөөсөө 40 хэдэн би миний үнэ олонгуутаа 47 мянга болох хэрэгтэй байсан шүү дээ. Тэгсэн чинь ингээ гэнэт ингээд 50 хэд болчихсон заяа. Тэгээ бид хоёр бүр шоконд ороод гарч ирлээ сая. Guys, ер нь жоохон сэрэмжтэй юм уу захиалах Би чамд хэлсэн шүү дээ. Энэ суудлын мөнгө гэдэг тусдаа юм шиг. Үгүй суудлын мөнгө гэж аваагүй шүү дандаа. Гэтэл юу сервис гэдэг. Ингэж А нэг хүн дандаа нэг хүнд 3000 хэдэн зүгээр сая сервис өгч юм тийм үү? Аа. Яа. Тэгээ бид хоёр жоохон би одоо ээжд юу ч хэлнэ гэж би бодож байна guys. Харин юм бүр юу мэрч юм. Яа би одоо ээжд юу хэлнэ яа. Ээжигээ би дансыг яаж хянадаг болохоор ингээд а юу идсэн уусан гэ. Би сая яаж яхад 23 мянган глосс авсан. Би тэр кино бүр VIP кино үзэх хүртэл байсан байхгүй юу? Тийм. VIP кино чинь 35 гэжээс ахгүй юу. Тэгээ бид хоёр ингээд тэрийг болиод 70 мянга босгох гэсэн. Тийм, тэгээ ер нь аймар их budget болох гээд. Тэгээ бид хоёр энэ тэрийг больж молиод тэгсэн чинь энэ хоолн дээр жоохон алдчихлаа одоо. Яа. Зарим хэрэггүй байсан байхгүй юу? Тэр зарим л илүү цаандаа. Тэгсэн бол бид хоёроос одоо ингээд 45 45. Тийм, 40 мянга л гоё хоол идээ гараад ирсэн. Тэр сервис нь үл 43 тий болоо тий. Йоо, тэр маргааш үзээд Бид хоёр сая бүр лет дараад бүр хашгирлаа тэг. Яг ингээд аймар гоё куртка аваад ингээд хувцас өлгөж өгөө. Чимээгүй заяа. Тэр аймар гоё хувцас өлгөж өгөөд хувцас авчаал тэгэл Лифтний хаалга. Яг тэгсэн. Би бүр үнэхээр угаасаа тэгж ойрломоор санагдал авсан бас тэг. Тэг яана guys, ээж та энэ бичлэг үзчихвэл бид нар ийм болсон шүү. Үрий гэж үрсэнгүй. Дахиад ийм газар. Ээж аавтайгаа л орох юм байна. Хоолны хувьд заяа яг нээх гоё биш, нээх гоё биш. Тэгээд Нээх гоё биш, зүгээр л байдаг л амттай, зүгээр л идэх боломжтой. Яг нэг жоохон усан пицца мэт. Угаасаа тэр жоохон сонин маручин авсан юм шиг тэр хоёлоо. Маручин гинэ. Яа, тэр маручин одоо амнаас салаач. Йоо, тэгээ яг Яг маслын амттай зөх юу? Нэг нь аймар гоё шоколадтай гоё маслын амттай байсан л та. Гэхдээ одоо ёо бод чи 40 мянгаар гаруй идлээ. Бурхан минь. Ойлгохгүй за тэр хүн нэг зааж өгөөд хувааж үзээ тий. Тэр хүн зааж юу яагаад ингэж ингэсэн бол гэж бид асуугаад гэсэн чи тэр чинь ингээд хуваагаад хийсэн гэсэн тий. Аа. Тэгээ 3 секунд байхгүй, тэгээ 6 секунд байхгүй, тэгээ 6 секунд. Би нөгөө яасан бэ, би чинь 8 хэд ингээд би асуусан байхгүй гэсэн чинь энэ 73 7 намайг чинь 3 spoon штэ. Тэгээд 3 spoon 21 мянга байгаа байхгүй даа. Анда. Тэгээ биднээс яагаад зүгээр л нэг spoon юм уу хоёр spoon юм уу гэж асуухгүй зүгээр шууд 3 spoon гэж гаргаад байж байгаа бол. Харин тэгсэн тэрэн дээр нь 7500 ирсэн байгаа байхгүй менюн дээр. Бид хоёр буруу байхгүй юу? Тэ. Тийм энэ бид хоёр муу өөртөө судлаагүй. Тэгээ менюгээс сайн унших хэрэгтэй юм байна Аа тийм ээ. Айгуул тэр маручин дээр нэг бичсэн байгаа даа. Харин one spoon Харин тийм. Тэгэхээр ер нь жоохон сэрэмжтэй жоохон хоол молоо захиалцтай юм байна андаа. Йоо guys, би ороод ирлээ. Тэгээ би ингээд одоо бодож байгаа байхгүй юу? Ер нь угаасаа ингээд мөнгөний үнэ цэн ямар аймар гэдгийг бол мэднэ гэл 20 мянга надад бол аймар үнэтэй санагддаг. Тэрүүгээр зөндөө олон юм хийж болох юм шиг санагддаг. Тэгээд ганцхан маружин дээр ингээд 40 мянгаар хүрэхээр надад бол аймар муухай нэг тийм. Тэгээ одоо ингээд хүмүүс ч гэсэн ингээд надад мөнгө өгч байгаа нь ингээд бас адилхан хөдөлмөрлөөд л ингээд надад ингээд манай гэр бүл мөнгө өгч байгаа. Тэгж яах чинь би ингээд чи хэрвээ ингээд үсээ урт ургуулмаар байх юм бол үсээ ингээд сүлжиж унтвал илүү урт ургадаг гэсэн. Ер нь өнөөдөр ингээд миний өдөр дууслаа. Ингээд миний энэ төрсөн өдөр нэг иймэрхүү өнгөрлөө. За guys, тэгээд миний ингээд төрсөн өдрийн vlog дуусаж байгаа. Тэгээд би та нарт яг манай гэр бүлийнхэн ер нь гайх ер нь аймар тийм сонирхолтой байж магадгүй. Надад яг ямар бэлэг эдрэг өгсөн бэ гээд. Надад болохоор биш дээ аав ээж хоёр тэгэхээр нийлэмлээд одоо мөнгө өгсөн байхгүй юу? Аав ээж хоёр тийм бэлэг өгөөд тэгээ манай хоёр дүү надад бэлэг өгөөд, анаа бэлэг өгөөд тэгээд ер нь нэг тиймэрхүү өнгөрсөн байгаа. Тэгээ би өөртөө зориулаад энийг нэг тусдаа vlog болгож оруулах байхгүй юу? Тэгээ би юу юу авснаа харуулах. Тэгээд ер нь төрсөн өдрийн миний өөртөө захиалж авсан бэлгнүүд ер нь яг дараагийн бичлэгэн дээр орох болохоор ямар ч энэ зүгээр миний төрсөн өдрийн vlog байна. Тэгээд та бүхэнд миний төрсөн өдрийн vlog-ыг үзсэнд баярлалаа. Би ингээд 18 нас хүрчлээ. 18 гэдэг чинь ер нь яг гоё нас шүү дээ. Тэгээд яг ийм насан дээр хүрсэндээ бол аймар баяртай байна. Тэгээд дараагийн бичлэг хүртэл уулзтал баяртай. Баяртай найзаа.